Энэ удаагийн томилтой сэрлээ нэвтрүүлгээ бид бүгд 8 дугаар дуулсаас бэлтгэлээ. Цар тахлын хугацаанд хилээ хааж, дотооддоо халдвар төвчийн тархалтыг бууруулсан улс орны нэг бол бүгд найрамдах хятадар дуулсан юм аа. Худалдаа эдийн засаг үйлдвэрлэл хүчсэн манай урд хөрш хилээ нээснээс хойш анхны альчлалыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумын Азраар ахлуулсан ажлын хэсэг хийсэн юм. Хурдны галтрыг барих том бүтээн байгуулалтын ажлыг нэг талд нь шийдэж, томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх асуудлыг хилэлцлээ. Мөн эх сард эдийн засгийн форум зохион байгуулахад хотын өдөрлөгүүдийг урьж анхудаага Зүүн Азийн залуучуудын наадмын зохион байгуулах зэрэг ажлуудад хамтран ажиллахаар боллоо. Тиймээс энэ удаагийн томилтой сэрлээ нэвтрүүлгээр эдгээр асуудлыг хөндөн үзэгчтэнд хүргэхээр бэлтгэлээ. Бидний ихний очисон хот бол бүгд нэгтгэдэл бол улсын Тэнжи хот. Далаагаар хүрээлэгдсэн энэ хот 2000 жилийн түүхтэй. Тэнжи хотын нэр төвөөс үйлдвэр худалдааны бом тулан хөгжснөөр хятадын санхүү, эдийн засаг, худалдаа, бизнесийн хамгийн том төв нь болжээ. Тэнжи хот нь хойд хятадын хамгийн том далайн моомтой түшгэлсэн эдийн засгийн нээлттэй хот учраас Бохайн тэнгисийн совд гэж нэрлэгдгээ. Нийтдээ 11.9 мянган метр квадрат талбайтай, 13 сая орчим хуваамтай, зөвхөн Тэнжи бомт жилдээ 500 сая чимэглэг ачаа зөөвөрлөдөг. Энэ нийт хүчин чадлын өрдөө 50% юм аа. Өдөртөө 100-аас 200 хүлэг онгоцны ачааг буулгаж 21 сая контейнер ачаа бараг улс орнууд руу тээвэрлэх ажлыг гүйцэтгэдэг томоохон бомбын нэг юм. Ачаа бараг хурдан шуурхай нэвтрүүлгүүднээс сүүлийн жил хүлэг онгоцны ачааг 10-аас 14 минутын хугацаанд буулгаж тээвэрлэж байна. Бомбтод нийтдээ 25,000 орчим ажилтан ажилладаг. Сүүлийн 3 жилд энэ бомбтод хүний оролцоог багасгах техник технологиг төлгүй ашиглаж хүний оролцоог үүгээр бомбтыг удирдах технологийн хүчээр удирдах байна. За манай улсын Тэнжин бомбтор дамжуулан нүүрс, түүхий, нефт авдаг ахуйн болон үргэр хэлэний бараа бүтээгдэхүүний дийлэнх нь энэ бомбтоос орж ирдэг юм а. Монголын мэдээс суваг бүгд нэгт дардулсан умарт хэсэг Тэнжин бомбтоос мэдээлэл хүргэж байна. За Тэнжин бомбт бол дэлхийн одоо энэ бомбтод дөрөвдөрт эренблэгддэг 180 гаруй улс оронтой шууд за 500 гаруй бомбттай шууд харилцдаг ийм том бомбт юм а. За тэгэхээр Тэнжин бомбтоос манай улсад жилдээ 90,000 контейнер чингэлэг бол орж ирдэг. За цаашид энэ тоог нэмэгдүүлэх тал дээр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч ажлын альчлын үеэр дурдлаа. За Тэнжин бомбтод бол яг одоо үзэж та бүхэн харж байна. Энд бол удирдлагын багт 1200 хүн ажилладаг. За гэвч одоо энд хүний ажиллагааг одоо багасгаж 200 орчим одоо хүний ажилладаг 100% технологид шилжсэн одоо ийм бомбт байгаа юм. За тэгэхээр энэ бомбтод ачаа тээврийг нэмэгдүүлэх тал дээр за ажлын альчлын үеэр хамгийн гол анхаарал хандуулж байна. Угтаа бол жилдээ нэвтрч байгаа чингэлгийн тоог нэмэх боломж бий. Бүгд нэгт татвар улсын талаас ямар нэгэн саад байхгүйгээр цаг хугацааны хувьд хурдан шуурхай тээвэрлэх боломж бий гэдгийг онцолсон. Цаг хугацааны хувьд удаан байгаагийн шалтгааныг шалган нэвтрүүлэх төвчөө болон хяналтын байгууллагуудын уялдаа холбоо гэдгийг уулзалтын үеэр тодтогдож байла. Манай бомбтод өдөртөө л гэхэд 100-аас 200 хүлэг онгоц ирж ямар ч дараалал үүсэхгүйгээр шууд ачаагаа буулгадаг. Тэнжиний бомбт дэлхийн далайн тээврийн 90% нуруундаа үрдэг. Монгол улс руу ачаа барааны тоог нэмэгдүүлэх тал дээр манай талаас ямар ч хүндрэл байхгүй. Хамгийн гол нь гайлийн бүрдүүлэлт хамгийн их хугацаа авдаг учраас цаашдаа энэ тал дээр анхаарчих юм бол бараа эргэлтийн хэмжээ нэмэгдэх боломжтой гэж үзэж байна. Манай улс Тэнжин бомбтод 50 га газрыг түрээсгүй ашиглах эрхтэй 1997 онд ингэрийг байгуулж байлаа. Гэхдээ энэ газарт хөрөнгө оруулалт хийгээгүйгээс өнөөдрийг хүртэл ашиглаагүй. Хэрв ашиглаж чадвал хилээр нэвтрж байгаа бараа бүтээгдэхүүний өртөг буурч тээвэрлэлтэнд чухал нөлөө үзүүлэх давуу талтай юм аа. Ер нь Тэнжин хот Улаанбаатар хотын хоёрын хооронд бол 1992 оноос хойш бодлогын төвч хөрөнд гарын хэсэг зураад хамтаа ажиллагаа эхэлсэн. Ер нь 90-р оны сүүл үед энэ Тэнжин хотын энэ бомбын ус удирдлах хөтөл ярьж байгаа Улаанбаатар хотын харамгай газар өгсөн байгаа. Тэгээ энэ явсаар 2007 онд тухайд Батхулг ерөнхийлөгч зам тээврийн сайд байхдаа энэ арамгай газрыг одоо Монголын төмөр замын хэрэгтэй мэдлэл шилжүүлж авсан сэнгэ газрын тогтоол гаргаулж ирсэн. Тэгээ тэр хүрээнд одоо яваад өнөөдөр бол ажил нь эхлэхгүй байна. Ямар ч юм эхлэхгүй. Юу ч яваагүй. Тэндүү одоо тийм үнхээгүй л гэсэн үг л дээ. Нарчаагүй байна л гэсэн үг бид нар бол. Тэр энэ бомбын хөгжлийн асуудлыг нүдэрээ үзээд одоо бүгдээ явж хамтдаа явж байна. Бүх юм дижитал буюу автоматжуулсан бүрэн систем шилжсэн байна. Ерөөсөө хүний өвчин зүйл бол ерөөсөө энэ бомб төр бол одоо баг алгүй шүү дээ. Бүх юм автомат болсон. Өдөрлөгөр нэг 200-аа тунд өдөрдөж энэ том бомбыг. Тэгэхээр дэлхийн хөгжлийн одоо энэ хурдацтай
бид нар хоцрохгүй үднээс бол илүү одоо хурдтайд ажиллах хэрэгтэй гэж бодож байгаа. Төр бол одоо бодлого гарах хэрэгтэй. Тэнжингийн бомб төр жилд одоо 90,000 ширхэг одоо чингэлэг бол буудаг. Ер нь бол нийт ад бараа эргэлтийн бараг 90 орчим хувь бол Улаанбаатар хот руу чиглэж байгаа. Тэр манай ард иргэдийн гадаадаас орж иж байгаа импортын бараа бүтээгдэхүүнүүдийг ер нь бол хурдтай нэвтрүүлэх хэрэгэд одоо хоёр талдаа л ачаатай явах хэрэгтэй гэсэн бодлого байх хэвээр байна. Тэр 90,000 чингэлгийг ер нь яаж богино хугацаанд татах вэ гэхээр нэгдүгээрт энэ хил гайлын дарамт энэ зохицуулалт энэ хууль эрх зүй гэдгийг бид нар эргэж харах хэрэгтэй. Ер нь хөгжлийн сатаа болсон хуулиудаа эргэж шарахгүйгээр хөгжлийн сатаа болсон хуулиудаа бид нар зэгслэхгүйгээр явахгүй. Тэнжи хот хүн амаараа хөгжлөөр эдийн засгаар томоохон хотуудын нэг тооцогддог. Энэ чухгаараа шинээр хотгон хороолууд олноор баригдаж, хүн амын хэрэгцээ нэмэгдсэн. Тиймээс их хотын соёлыг нэвтрүүлэх зорилгоор эко хот төслийг 2013 оноос хэрэгжүүлж эхэлсэн. Ингэснээр 2019 оноос эхлэн хог хаягдлын хотыг бий болгож чаджээ. Эхний ээлжинд 31 хорооны 40,000 өрхийн 100,000 хүн амрагдсан бол одоо бусад хорооллогч энэ төсөлд хамруулахар төлөвлөд байна. За ахын хог хаягдлаа хаяхад түүнийг нь шууд боловсруулах технологи орон сууцны хороололд нэвтрүүлж дахин боловсруулалт хийгдэж байна. Инкийн тулд оршин суугчид гуванцар, шил, лааз болон бусад гэсэн ангиллаар хог хаягдлаа хаядаг туршлагатай болсон. Тогтмол хог ангилсан иргэдийг оноогоор шагнах, шагнасан оноогоор худалдаа авалт хийх гэж системчилсэн байдлаар зохицуулалт хийсэн байна. Бид эко хот төслийг хэрэгжүүлснээр олон зардлыг хэмнэн чадсан. Тухайлх юм бол цахилгаан эрчим хүчээ, хогоо боловсруулж өөрсдөө эрчим хүчээ үйлдвэрлэж байна. Дээр нар иргэдийн мэдлэг мэдээлэл дээшилж хүн бүр үүргээ ухамсарлах том соёл суралцж байна. Цаашдаа илүү олон дүүрэгт энэ төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Тэнжи хотод 5 жилийн өмнөөс эхлэн ухаалаг хот төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Үүний дүнд замын төвжирэл 30% буурчээ. Бүх хяналтын камер ухаалаг системээр ажиллаж, төвжирлэгтэй замын хөдөлгөөнийг автоматар зохицуулж, шууд нэвтрүүлэх гормоор ажиллаж байна. Төчүнцийн хотын хувьд болохоор ер нь бол бүх одоо зам тээврийн сүлжээ нь бол цахимжтсан. За анхнаасаа одоо номер олголтоо хийх үедээ бол бүх машиндаа энэ картын систем бол нэвтрүүлээд тэр картн дээрээ бол бүх энэ машины бүх мэдээлэл байж байна. Одоо тэгээд имлэг цаг авлаа гэхэд машиныхын зогсоолыг бэлддсэн байх жишээтэй тий. Сургууль дээр одоо олон нийтийн хамарсан арга хэмжээнд дээр очиход энэ картаар нь дамжуулаад тентх одоо зогсоолын асуудал шийдэгдсэн байх жишээтэй. За мөн одоо аюулгүй байдал тал дээр бол яг энэ цагдаагийнхан газарт бол яг энэ сахим одоо энэ системийнхаа хүрээнд бол маш ойрхон хамтарч ажилт юм байна. За дээрэс нь энэ даатгал, за замын төлбөр гээд мөн одоо бүх зүйл дээр бол одоо энд ингээд агуулгдсан. Тэгээ мэдээлэлнээ дотор ингээд агуулгдсан юм байт юм байна. Тэгээ энэ бол бас төгжрэлт бол маш их нөлөөтэй. Яг энэ системээр дамжуулаад тухайн хүн гар утсан дээрээсээ төгжрлийн нөхцөл байдлыг бол хараад тий ажиллаа зохицуулах юм боломж бол нэгэд өгчсөн байна. Тэгэхээр хүн бүхэн өөрөө хөдөлгөөнд оролцохдоо хөдөлгөөнөө одоо эхэлж мэдээлэл авч одоо оролцдог усан гэсэн ийм одоо байдлаа байна. Бидний дараагийн очисон хот бол Чүнчээ хот. 32 сая хүн амтай бүгд найрамдтай ард улсын дөрөв том хотын нэг нь. Эдийн засгаар 16-т эрэмблэгддэг үйлдвэрлэл хүчсэн хот юм а. Газар зүйн байршлын хувьд уулархаг чиглэг уур амьсгалтай, автомашин үйлдвэрлэл, хурдны галт хэрэг болон метро үйлдвэрлэлтгэрээ онцлогтой. Нийслэлийн удирдлагууд үйлдвэрлэлийн явцтай танилцж, Монгол орны нөхцөл аль хурдны галт хэрэг илүү тохиромжтой талаар санал солилцсон юм а. Монголын мэдээ сувгийн сурагчлах баг бүгд нэг татад улсын Чүнчин хотоос мэдээллийг хүргэж байна. За энэ хотод бол 2007 оноос эхлээд монорел одоо дуу багтай төмөр замыг технологи болон нэвтрүүлж эхэлсэн. За мөн метрог бол үйлдвэрлэдэг энэ томоохон үйлдвэр дээрээс мэдээллийг та бүхэнд хүргэж байна. За миний ард бол одоо метро болон монорел аль аль нь харагдаж байгаа. За ашиглалтын зардлын хувьд бол ижил. Гэхдээ монорелийг барихад бол 2-3 жилийн хугацаанд бол ашиглалтанд ордог бол за метрог барихад 4-5 жилийн хугацаа шаарддаг гэдгийг бол үйлдвэрлэл эрхлэгчид хэлж байна. За бүгд найрамдтай ард улсад нийслэлийн зөв дараа бөгөөд Улаанбаатар хотын захирагч ажлын ачлал хийж байгаа. За энэ хугацаанд Улаанбаатар хотын төвжирлийн асуудлыг шийдэхэд за метро болон монорел хоёрын за үйлдвэрлэлийн хувьд аль нь илүү нэвтрүүлэх боломжтой талаар бол яг газар дээр нь бол танилцаад явж байгаа юм. За жилдээ 500 вагон үйлдвэрлэдэг энэ томоохон үйлдвэрийн хувьд бол аль алиныг нь бол Монгол орны нөхцөлд бол тохирно гэдгийг бол хэлж байгаа. За учир нь хасах 40 градусд бол энэ хоёр одоо хурдны замын галт хэрэг бол аль алины нь бол нэгснэ гэдгийг бол хотын удирдлагад сая танилцууллаа. За ажлын альчлалын үед
аль технологиг илүү нэвтрүүлэх боломжтой талаар судалгаа хийгдэж байна. Чүнчин хотын хувьд дуу багтаа хурдны галтэрэггүй монорелийг 2017 оноос эхлэн үйлдвэрлэж туршиж эхэлсэн. Тулгуурд багнаар дамжин бүрэн байгууламж дээр цөөрлөгдөх галтэрэг нь аюулгүй дуу багтаа удаа хугацаанд ашиглагдаж болно гэдгийг баталсан. Дээр нь өксүр болон уруу замд туулах чадвартай орон сууцны хотгон хороолын дунд барьсан ч дуу чимээ багтай нь хэрэглээнд илүү нийцэх боломжтой байгааг баталж байгаа юм а. Монорейл бол халуун хүйтэн төсвөртэй аюулгүй тээврийн хэрэгсэл. Бид туршилтыг олон янзаар хийсэн. Хамгийн сүүлд хийсэн бүтээн байгуулт бол миний ард харагдаж байгаа орон сууцны хороолт харагдаж байгаа шугамыг байрлуулсан юм. Хотын төвд учраас дуу чимээ баг байх нь хамгийн чухал. Бид нар бол адвайс системийг өөрийн оронд очуулж авахын тулд тухайн системийг маш сэтгэх хэрэгтэй. Үүнд бид аюулгүй байдлыг нэг харагдаж үзсэн. Хоёрдугаар нь өөрийн орны цаг уурын нөхцөлд тогтсон ийм технологид хөгжүүлж хэвээр дурдгаат нь бид нэгийг одоо авч явах хэрэгжүүлэг үндсэн бол болсон үштийн асуудлыг харагдаж байна. Тэгэхээр бид нар энэ чиглэлээр бол судалгаа хийж байгаа учраас аль одоо систем бид тохирчтой юм гэдэг бид нар одоо тестж, бод газар дээр нь үзчихэж энэ асуудлыг шийдэх болох илүү үүдтэй болох гэж байна. Чүнчин хотын удирдлага болон үйлдвэрлэлийн төлөөлөлтөд уулзаж сансалдсан эцэст нийслэлд LRT болон монорелийг хослуулан барьхаар талууд тохиролцсон юм а. Ингэхдээ төлбөрийн нөхцөлийг экспортын бүтээгдэхүүнээр төлөх нөхцөлтэй 5-8 жилийн хугацаанд эргэн төлж бүтээн байгуулалтын ажлыг 2-3 жилийн хугацаанд багтаахаар хэлэлцлээ. Нийтдээ нийслэлийн хэмжээнд 49.6 км тулгуурт бүрэн байгуулагдж орж төлөвлөлт хийсэн. Ингэснээр нийслэл тулгундаад байгаа түвжирлийг 30% бууруулах боломжтой тооцоолол гараад байна. Тэр 18 км хөнгөн гал тэргийн техникийн эдийн үндслийг одоо боловсруулад гаргахад 1 км нь бол 1 км хөнгөн гал тэргийн одоо зардал өртгөн бол 51 сая орчим доллараар эхний хэлцэнд л гарч байгаа. За мэдээж 3 төш орны санал болгосон үн бол 2-3 дахин үнэтэй ер нь 130 сая доллараас дээшээ таваад эхний үнүүд бол одоо орж ирж байгаа. Судалгаач байгаа боловсруулсан одоо сандууд нь ч одоо байгаа. Тэгэхээр аль болох одоо бид нэр зардал өртгөөг хэмнэж стандарт нийцсэн одоо хөнгөн гал тэрэгтэй болох ёстой. Ялангуяа шинэ нисэх онцгой буудлыг хотын төвтэй одоо холбох. А дээрэс нь одоо яг цагаар одоо явдаг тогтмол цагт одоо явдаг 5 минутын зайтай ч юм уу 4 минутын зайтай явдаг юм хөнгөн гал тэрэг Улаанбаатар хотод бол нэг шаардлагатай байгаа. За энийг бол мэдээж нийтийн тээврийн одоо богино хэрэгэлт буюу тээврийн маршруттай хэцүү оновчл сайттай холбож ийж ард иргэдийн нөгөө үйлчлэгээний одоо хүртээмжлэх сайн нэмэгдэнэ гэдэг юм судалгаан дээр суурилж одоо бас хийгдгээр одоо төлөвлөж байгаа. За монорел буюу одоо бас нэг төрлийн хөнгөн гал тэрэг илүү хөнгөн гэсүг богино зайд явдаг илүү одоо маневрлэх чадвар сайтай а дээрэс нь дуу чимээ багтаа хэрэгзэн дугуйтай гэсүг. Бас технологи нь бас канадын технологид суурилсан хятад улсад хятадын чүнчин хот үйлдвэрлэж байгаа юм одоо орчин үеийн хот дотор одоо угаан өсөв л дээ угаан. Тэгээ энийг бол бас давхар тэр LRT буюу хөнгөн гал тэрэгтэйгээ бас хослуулж явбол зөв юм байна гэдэг юм дүгнэлтэнд бол хүрч байгаа. За 22 оны уулын 5 сарын 15-нд эхлүүл 24 оны 6 сарын 1-нд хэвэл эхний одоо лайн юу бол лайн бол одоо ашиглалтанд орохоор бол энэ тооцоотой байсан. Гэхдээ нөгөө санхүүгийн нөхцөлөөс үүдэлт бол бас хойшлсан хугацаа байгаа. За энэ жилийн хувьд бол ер нь одоо богино хугацаанд эхлүүлэх ажлыг бол одоо энэ Чүнчин хотын удирдлагуудаа бас ярилцаад ер нь энэ ажил бол 3 сар 4 сараас эхлүүлэх юм төлөвлөгөөтэй одоо бид нар зорж байна. Тэр эхлүүлэх ёстой. Ер нь бол одоо бид хийхгүй үл хийх юм. Одоо хийхгүй үл хийжээ хийх үү. Тийм учраас бид нар аль болох одоо эдийн засгийн нүр ашиг тооцоол дээр суурилж одоо хотын ард иргэдэд хөнгөн гал тэргээ одоо бас хөнгөн гал тэргийн үйлчлэгийг үзүүлэх ёстой гэсэн юм одоо бодлоготой шийдвэртэй байгаа. Зөвхөн засгийн газрын зүгээс бол хот өөрийнхөө санхүүгийн их хүсвэр дээр суурилж энэ хөнгөн гал тэргийн асуудлыг бол одоо явуулах юм чиглэл өрөө даалгавартай байгаа. Одоо мэдээж санхүүгийн хувьд бол одоо жишээ нь өртөг зардал өндөртэй гэдэг юм шүүмжлүүд бол гархан дамжиггүй. Гэхдээ олон улсын түвшинд харьцуулж үзэхлээр бол өөр одоо тоон статистик бол гарна. Мас тээвэр дээр бусад үйлдвэрүүдийн бусад хотуудыг 10-15% хямдах үнэх боломжтой. Тэр нь одоо готалтай байгаа юм байна. Өсөлттэй санал хэмжээ. За эргээд биднийс нэг сонирхолтой санал тавиад байгаа юм. Энэ нь бол хотуудын одоо нэгэн толгондод байгаа юм мах.
хотод улсын хотод амьдардаг хүн амынтаа 350 сая руу өгсөн. Тэгээ амьдралын чанар сайжрахтай зэрэгсэн хүмүүсийн махны нас их хөл. Бидний үр Монголын нэг банга байхгүй хэмжээнд ирж байгаа ч гэсэн. Танахаас махавыг та бидний шууд нислэгийн эрх өгнө. Танахаас махавы, танах манахаас цагаан жимс аваа. Тэгээд жимс халтай байдаг. Жимс нь болохоор хамгийн хатд дотор бас чамаас сайтай. Хямдхан жимс нь одоо манайх чинь бол түүхгээс зөөж нь хансууж штэ. Тэгээ яг би яагаад тодруулж мэдээг үнэн миний ойлгосноос магадгүй эзний сервис бол бас чүнчин төшөөд нисдэг их авсан гэж сонсон. Шалах юм. Бид нар хачааны онц тасарч байгаа юм. Хот юм. Манай эдний хувьд яах сайн чанар юм ахгүй. Цагаан болон бодорч утгах жимс авах юм болонд бүрдэх. Бүгд нэг татад улсын талаас манай улсад хөрөнгө оруулалт хийх хамтарч ажиллах сонирхол их байгаа илэрхийлсэн. Тиймээс Чүнчин хотод ажлын ажлаа хийх үеэр хөрөнгө оруулалтын чуулгуулалт зохион байгуулагдсан юм а. Бидний дараагийн очисон хот бол Бээжин хот. Бээжин хот 20 гаруй сая хүн амтай. Хөгжлөөрөө тэргүүлдэг томоохон хотуудын нэг Улаанбаатар хотод энэ жил анх удаага Зүүн Азийн залуучуудын наадам зохион байгуулна. Энэ чухал олон удаагийн наадам цаашлаад Олимпиктэл зохион байгуулж байсан туршлагатай учраас Бээжин хотын спорт хариуцсан удирдлагуудтай уулзалт хийсэн юм. За өсвөрийн тамирчид оролцсон учраас нэг тэргүүнд аюулгүй байдлыг хангах нь чухал гэдгийг онцлоод техникийн болон зохион байгуулалтын тал дээр хамтарч ажиллахаар болсон юм а. Хоёр удаагийн томоохон дэлхийн өндөрлөгтэй том наадмыг одоо бас Бээжин хот хоёр удаа авчээсэн. Өвлийн болон зүүн Олимпик бусад залуучдын наадам, спортын наадмуудыг бол олон удаа авсан юм туршлагатай бөгөөд ийм одоо бас хамтрагч дэмжигч болсоо одоо ягарах байхгүй танай хамт олон мөн. Ялангуяа зүүн Азийн наадмуудад та сая хэллээ тэр аюулгүй байдал. Өсвөр насны хүүхдүүдийн аюулгүй байдал гэдэг бол одоо маш чухал. Тэр хэлсэн одоо зөвлөмжүүд төр бид нар бас онцгой анхаарч одоо ажлын төлөвлөгөөнд нэрвшилж оруулж одоо бас ажиллахтай байна гэж болгож байна. За бид нар энэ Зүүн Азийн залуучуудын наадам гэдэг утгаараа 14-18 насны залуучууд энэ наадамд оролцохоор байгаа. За түрүү хэлсэн 11 спортын төрлөөр нийт 9 олимпийн хорооны 1500 гаруй тамирчид. За дагалдах хүмүүстэйгээ техникийн төлөөлөгч, дасгалжуулагч дагалдах хүмүүстэйгээ бид нар ер нь олны 2500 гаад оролцогчийг одоо хүлээж авахар зэхэд байна. 2023 онд Монгол Улсад зочлох жил болгон зарласантай холбоотой Улаанбаатар хотод эдийн засгийн форумыг ирэх сар зохион байгуулна. Энэ үеэр хөрш орны удирдлагуудыг урьж хамтран ажиллах талаар зөвлөлтгөр болсон юм. Засгийн газрын тэргүүн 2023 оны Монгол зочлох жил болгон зарласантай холбоотой бас Улаанбаатар хот бас үүрэг оролцоос саналаачлахтай манлайлалтай ажиллах ёстой гэж одоо бодож бид нар бас энэ өнөөдрийн гадаад айлчлалыг одоо хоёр хүчин хооронд зохион байгуулж ялангуяа би энэ хаттын талтай бол бас өндөр хацлаг бүтлөгч байгаа. Энд бол дэлхийн бүх технологи байна, бүх шийдэл байна, хүний хүчинч байна, технологийн хүчинч байна, хөрөнгө санхүүгийн хүчинч байна. Энэ хүчний одоо урсгалыг л одоо Монгол руу татах одоо эхний суур алхам хэдүүлээ одоо ингээд олон нутгад юм өргөн бүрэлдэхүүнтэй яваад бас амжилттай татах ажлыг бол хийгээд ойлголцлыг маш сайн төвшөнд өгөөд хамтарч ажиллах одоо санамжуудаа ч юм уу грэний нөхцлүүдээ зурчлаа шүү дээ. Энэ дээрээ одоо бас нэг зөв оновчтой менежментийг хийх юм цаг хугацаа нь болсон гэж харж байгаа. За мэдээж татахын тулд эдийн засгийн чиглэлээр одоо хотын эдийн засгийн форумыг 3 сар дотор багтаа зохион байгуулах өргөж чиглэлийг өгөөд ажилдаа орцсон манайх одоо ажиллаж байгаа. Бүгд найрамдах татард улсад хийсэн ажлын ажлаас 8 хоногийн хугацаанд үргэлжилсэн. Эдийн засаг, худалдаа, хамтын ажиллагаа үргэлжилсэн уулзалт үр дүнтэй байсныг талууд онцолж байлаа. Цар тахлын дараа ажил амьдрал хэвийн байдалд шилжсэн энэ үед хийсэн анхны айлчлал учраас өндөр ач холбогдол өгч томоохон гэрээ хэлцлийг хийж бүтээн байгуулалтын ажилд хамтран ажиллах болсныг нэвтрүүлгийн хэсэгт онцлоё. Томилтой сэрлийн нэвтрүүлэг энэ удаа бүгд найрамдах татард улсын 3 хотод ажилласан үйл явдлаар үзэгч танд хүрэлээ.